Зөөлөн шүлтлэг Экос эрүүл мэндийн ус. Финалийн шатны оролцогч жүжигчин Тэмүүжин. Бурхны авралаар чи ирлээ. Тэглээ. Хавхуур яваад ирлээ. Хасайгүй явлаа. Буцаж ирэх замаа чи хаанаас яаж олов доо? Яаж хийгээд би ирлээ. Яаран ясар чам руугаа ирлээ. Үзэсгэлэнтэй хонгор чам руугаа үчийн бүрийг умартан ирлээ. 10 жил би хүлээлээ. Амраг чи минь ирлээ шүү. Өнгөрсөн цаг хугацаанд чи өөр хэн нэгэнтэй намайг хуураа юу? Чамаасаа би юу нуух билээ? Замын сайхан бүсгүйчүүд байсан. Гэхдээ сэтгэлийн мухарт чи минь л бодогдсоор чам руугаа би яаран яарсаар ирлээ. Та маш их гунигт автсан гэж над руу захидал бичсэн байсан шүү. Тэгсэн. Тэр их гунигт хайрын түүхээ надад та минь ярьж өгөөч дээ. Айхтар урт шар үстэй нэгэн бүсгүй. Аян замын уртад надтай таарад арван хэдэн давхрын цонхон дээрээс аймшиггүйгээр намайг шидсэн. Та үнэхээр их сэтгэл минь хөдөлж байна. Зүгээр хоёулаа ярьж болохгүй мүү? Та минь надад сайхан бэлэг авч ирсэн үү? Үнэхээр авсан бэлгийг чинь догдолж харахыг хүсэж байна би. Тэгэлгүй яах вэ, хонгор минь? Тэртээ холоос баахан бэлэг чамдаа. Зөвхөн чамдаа зориулж би авчирсан. Араас минь тусалгууд авчрах ёстой доо. Энэ миний хөсөгчин туслахууд хайчаав. Энэ одоо араас минь олон сайхан дагуул явсан юмсан хайчаав. Хүй. Энэ юу вэ? Та минь надад бэлгээ сюрприз болгож авчирсан юм уу? Дотор нь харин юу байгааг догдолж хүлээж байна би. Тэгэлгүй яах вэ? Хайрт чамдаа би. Тэнгэрийн орны хүмүүс ч олж чадхааргүй. Тийм л үнэ цэнтэй нэгэн бэлгийг тээж авчирлаа хонгор минь. Өөрөө нээгээд үз дээ. За тэгье. Миний хайр, өөрөө нээгээд сайн хар. Энэ юу вэ? Энэ юу вэ? Хайрт минь, энэ бол хайрын баталгаа. Та минь яагаад дуулахгүй байна? Хайр дуулаад байна. Өнгө нь жоохон сонин яваад байна. Эмэгтэй тоналист яваад байна уу даа. Энэ ордны хөгжимчдийг ажлаас нь хал. Хайрт минь, энэ бол хайрын баталгаа. Хэрвээ чамайгаа би хуурвал миний хөхний хоёр товчноос чи энэ пахиар зулгааж намайгаа шийтгэг. Маш их баярлалаа. Харуулууд одоо ирж байна. Хаанаас ирснийг чинь мэдчихэж та ганцаараа тэд нар олуулаа. Тэднийг яаж дийлэхээ хэлж өгөөч. Яасан хэцүү дуулах юм бэ?. Хайрт минь. Яасан хэцүү мэдээ вэ? Хууль бусаар чам дээр би иржээ дээ. Албан ёсны хүн биш байсан юм байна. Үй, одоо тэгээд яана. Яаж яваад байгаа юм бэ? Энэ өчигдөр ярьснаараа яв л да. Тэмүүжээ. Яасан мэн арай? Ингээд юм ихтэй гоё уянгалаг яваад. Сүүлдээ ингээ ритм нь хурдсаад, ритм нь хурдсаад чи дахиад октав дээгүүр явах ёстой шүү дээ. Энэ тэгээ явахгүй л да. Тэгээ тэр чинь өөрөө тийм гоё ритмтэй баймаар байна. Тэгэхээр чи найруулагч хоёр эмэгтэй хүн дуулаад байгаа юм шиг нэ. Зүгээрээ. Хоёр Тийм жүжиг нь угаасаа ийм юм чи яах юм бэ? Өчигдрийн сургуультан дээр байгаа өчигдөр хайцсан юм. Өчигдөр харин ойрхон лагер явчих. Лагер явчих тэгээд энэ чинь сургуультайгаар худлаа хэлчих юм. Хойгуур чинь тэр Даран солон гэрээ сургууль дээр байгаагаа самраад бид нар энэ чамайг аргалах гээд бөөн юм боллоо. Тэр орондоо хонжээ хаана хонсон юм? Аа? Саадан чи нөгөө ойрхон. Чи одоо тэгээд жүжиг сургуультай гэж хэлээд харин найз нартайгаа нэг салхинд гарцсан юм. Чи одоо тэгээд хөөш битгий тэгээд гайхаж очоорой за юу. За. Наран солонгыг оруулаад тэр одоо уулзах чи одоо тайлбарла. За. За наран солонго ороод ир. оо явчих ашиггүй. Энэ түрүү байсан. Одоо хэрэгдүүлээд явахгүй гэж бодлоо. Одоо чи ингэнэ. Би энэ урдаа сууж байгаад хараадах юм ээ. Чи намайг харж байгаарай. Явж байгаа би нөгөө ритм өгөнгүүт тэр ритмээр ингээд тагтаагаа өгөөд явна ш ойлгосноо. За. За одоо санийхаа тэр харуулуудаа залгуулад яв. За. Уул хөөрхөн явж штэ энэ чи одоо. За. Хамтарч тоглож байгаа. Та дуулал та. Дуулж байгаа. Чи Хүнийг эвгүй байдалд оруулаад ах юм. За. Харуулууд одоо ирж байна. Хаанаас ирснийг чинь мэдчихэж та ганцаараа тэд нар олуулаа. Тэднийг яаж дийлэхээ хэлж өгөөч. Харин одоо яаж дийлэхээ мэддэггүй. Хамгийн гол нь ямар хүмүүсийг хармаар байна. Болохгүй бол өөрийн нууц зэвсгээрээ тэдгээр харуулуудыг хөөж явуулъя. Яна. Oh yeah. Ха ха. Oh yeah. Мянган цаас бадан таас найз нөхөд бодо бас чи надад авалтаа баса энэ болоо чиний цасаа. Yeah. Ha ha yo. Аа мо. Аха. Петруча Батруча. Yeah. Аха. Хип хоп батлих. Одоо яа. Хаанаас гараад ирсэн хахуу вэ? Хашаа ийм даваад ороод ирээ юу? Аха. Үд байсан луги байна. Тавчад ороод ирсэн юм уу? Чики чики бур бур ба. Ээж. Э чаваста өглөж байгаа хэн хаанаас орж ирсэн Том Жерри вэ? Та хоёрын хажууд ахынх нь юу? Хамгаас том мунжаад хавлээ тэ. Йо йо. Хааны тийтмэ? Хаанаас авсан юм бэ? Хатан минь яагаад үнэлсэн юм бэ? Хагасгүй салахгүй гэж хэлчихээд харин одоо энд гонжилдог нь юуны учир вэ? Яа! Хаач ч аймар. Харъя. Хааны титмээ ах нь наран туулаас авлаа. Хувцас сунараа харин сандээс авлаа. Яасан та нар намайг гайхаад байна уу бацаанууд? Танай хайртай бүсгүйг өөрийн болгож авлаа. Дууслаа. Йо! Хайрт нь хөөгөө явуулчлаа. Үнэхээр их сэтгэл минь догдлоо. Янаг хайрын хайртай чимээ ялалтын бүжгээ хийгээчтэй. Ямар ч бүжиг хийсэн байсан яг чамдаа би хайртай байна шүү. Янаг хайртай залуучин би яг одоо энд чамдаа бүжиглэе. Бурхны авралаар чи ирлээ нэвтрүүлгийн финалийн шат 7 дугаар сарын 5-ны нэм гарагийн 20 цагаас боловсрол телевизээр.